За эрүүл мэндийн даатгалын сангийн үйл ажиллагаа чөлөөт үлдэгдлийн талаар байнгын хорооноос өгсөн чиглэлийн дагуу хийж байгаа ажлын явцыг танилцуулъя. За эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 14-ийн 4 заасны дагуу эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дүрмийг холбогдох байнгын хороо буюу нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хороо баталдаг. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дүрмд өөрчлөлт оруулахаар тус байнгын хороонд төслөө хөргүүлсэн байгаа. За уг дүрмээр үндэсний зөвлөлийн хурлааныг бүх гишүүдийн оролцоотойгоор хийх, гишүүдийн хурлаар оролцох хариуцлагын асуудлыг журамлах боломжтой. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дүрмийг шинжилэн батлагдсны дараа үндэсний зөвлөлийн холбогдох журмуудад өөрчлөлт оруулах асуудлыг хилцүүлж шийдвэрлэнэ. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийн даатгалын нийгмийн бодлого боловсрол соёлын ухааны байнгын хорооноос эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийг 100% бүрдсэний дараа хурал хийж авах ийм хууль гарга гэж байгаа. Тэгэхээр хэрвээ энэ 100% бүрдсэний дараа үндэсний зөвлөл хуралдах тийм хуулийн манай байнгын хороо санаачлаад тэгээд хэрвээ ирэхгүй тохиолдолд үндэсний зөвлөлийн гишүүдэд хариуцлага олох механизмыг та бүхэн маань бүрдүүлээд өгөх юм бол бид бол татгалзах зүйл байхгүй. Өнөөдөр бол 60-аас дээш хувийн эрс бүрдсэн тохиолдолд үндэсний зөвлөл хуралдах ийм журам байдаг. Хэрвээ энэ журмыг та бүхэн маань 100% болгоно. Тэгээд ирээгүй тохиолдолд үндэсний зөвлөлийн гишүүдийг шууд татдаг гэдэг юм уу? Хариуцлагын тогтолцоог нь хатуу хийж өгөөд заавал 100% ирдэг болох тэр боломжийг байнгын хороо бүрдүүлээд өгвөл бид татгалзах зүйлгүй. За дараагийн асуудал эрүүл мэндийн даатгалын сангийн батлагдсан төсвийн зарлагын сарын хуваарийг баримтлан 3 сарын зардал болон тухайн оны батлагдсан эрсдлийн сангийн хөрөнгийн хэмжээг нэгтгэсэн хэмжээгээр харилцах таасанд байх зохистой үлдэгдэл гэж тооцохоор эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөр баталсан байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг зарцуулах, банкнд хадгалуулах, засгийн газрын бонд, Монгол банкны үнэт цаас худалдаа авах журамд хадгаламжийн хүүгийн хувь хэмжээнд тухайн үеийн засгийн газрын бондын хүү, Монгол банкны үнэт цаасны жигэнсэн дундаж хүү болон банк хоорондын захын хүүгийн дундаж хувь хэмжээнээс доошгүй байхаар зааж өгсөн. За харилцах хадгаламжтай зохистой харьцаа болон хадгаламжийн хүүгийн доод хэмжээнээс дээгүүр хуваар мөнгө хадгаламжийн гэрээг байгуулан ажиллаж байгаа. За өнөөдөр бол Монгол банкны бодлогын хүү 10.9, за бид бол чөлөөт үлдэгдлийг дунджаар 12.9% хүүтэй байршуулсан байгаа. За дараагийн асуудал эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 5 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаар эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийн үр ашигтай байршуулах ажилд цаг алдалгүй шуурхай ажиллах 4 заалт бүхий үүргийг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт өгсөн. За үүнд хөрөнгө байршуулах асуудлыг хууль журмыг баримтлан шуурхай шийдэх, эрсдэлгүй ашигтай байх зарчмыг баримтлах, журам зааснаас аль болох дээгүүр хүүгээр гэрээнд тусгах, шимтгэлийн орлогыг хугацаа алдгүйгээр эрүүл мэндийн даатгалын сангийн харилцах таасанд төлрүүлэх, хүүгийн орлогоос олох 2018 оны орлогын төлөвийг биелүүлэх талаар зохион байгуулалтын арга хэмжээ авах ийм 4 чиглэлийг өгсөн. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар нь хууль журмын хүрээнд шуурхай ажилласнаар хадгаламжийн хүүгийн орлого өсөж урьдчилсан байдлаар эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгөн хөрөнгийн харилцах болон хадгаламжийн хүүгийн орлого 2018 оны төсвийн төлөвийг 3.5 тэрбум төгрөгөөр давуулан биелүүлж 42.9 тэрбум төгрөгийн хүүгийн орлого олох ийм болцоотой ийм тооцоог хийсэн байгаа. За хүүгийн орлогоос олох орлогыг бол 39 тэрбум гэж өгсөн байгаа. За бид бол 42.9 тэрбум төгрөгөд хүргэж давуулан биелүүлэх ийм тооцоо судалгаа хийсэн. За дөрөв дэх асуудлын тухайд эрүүл мэндийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг зарцуулах, банкнд хадгалуулах, засгийн газрын бонд, Монгол банкны үнэт цаас худалдаа авах журмаар арилжааны банкнд байршуулах дээд хязгаарыг тухайн банкны нийт активын 20%-аас идэхгүй байх. За сүүлийн 3 жилийн санхүүгийн тайлангаар үйл ажиллагааны зохистой харьцааны шалгуур үзүүлэлтийг тогтмол хангасан байх шалгууруудыг тус зааж өгсөн. Зохистой харьцааны шалгуур үзүүлэлтэд өөрийн хөрөнгийн хүрэлцээ, үндсэн хөрөнгийн харьцаа, зээлийн төвлөрлийн эрсдлийн үзүүлэлт, зээл төлөгдөхөд учирч болзошгүй алдагдлаас хамгаалах сан, төлбөр түргэн гүйцэх чадварын харьцаа зэрэг үзүүлэлтүүдийг оруулж тооцдог. За мөн түүнчлэн эрүүл мэндийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг зарцуулах, банкнд хадгалуулах, засгийн газрын бонд, Монгол банкны үнэт цаас худалдаа авах журмын дагуу 2018 онд хадгаламжийн гэрээ шинээр байгуулсан банкудаас хадгаламжийн дүнгээр энгийн вексель бичүүлж авсан бөгөөд хадгаламж эрсдэлд орсон тохиолдолд тухайн банкны Монгол банк дахь данснаас үл маргах журмаар векселийг
ашиглан авах эрх эрүүл мэндийн даатгалын байгууллагуудад байгаа. За цаашид мөнгө хадгаламж байршуулалттай холбоотой харилцааг хуулиар зохицуулах хэсэг асуудлыг судлан үзэж дурдсан хугацаанаас өмнө шийдвэрлэхээр ажиллаж байна. За 5 дахь асуудлын тухайд эрүүл мэндийн даатгалын сангийн чөлөөт үлдэгдлийг зарцуулах, банкнд хадгалуулах, засгийн газрын бонд, Монгол банкны үнэт зас худалдаа авах журамд Монгол улсад бүртгэлтэй бүх арилжааны банкудад нээлттэй байх, шударга өрсөлдөх боломжоор хангасан зарчимтай байхаар тусгаж зарчмыг баримтлан ажиллаж байна. За мөн дээрх журамд заасны дагуу хадгаламжийн хүүгийн хувь хэмжээг тухайн үеийн засгийн газрын бондын хүү, Монгол банкны үнэт цаасны жигнэсэн дундаж хүү болон банк хоорондын захын хүүгийн дундаж хувь хэмжээнээс доошгүй байхаар заасан тул хадгаламжийн хүүгийн хэмжээ нь Монгол банкны бодлогын хүүтэй уялдан түүнээс дээгүүр хэмжээгээр тогтоосон байна. За 6 дахь асуудал. Нийгмийн бодлого боловсрол соёлын ухааны байнгын хороонд чөлөөт мөнгөн хөрөнгийн мэдээлэл улирал бүр хүргэж ажиллана. За 7 дахь асуудлын тухайд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл ажлынхаа тайланг хугацаанд нь өөх эм чиглэлийг өгөөд ажиллаж байгаа. Анхаарал тавьсанд баярлалаа.